X-Dude Production үзэгч байна. Оо, ямар олоола ирэвэ. Оо, сайн байцгаана уу? Оо, хинч. Оо, бүр энэ дээгүр хүртэл гараад ирсэн. Оо, заа заа. Телевиз, радио, сонин сэтгүүл, FM сайтуудаар ховсчин Бархуугийн талаар сонсоо та бүхэн надад ховсдуулахар ирсэнд баярлалаа. Өнөөдөр та бүгдийг бүгдийн үзэхэд би бэлэн байна. Сайн ингээд ороод ирсэн. Багтаа шив! Куява, та жирэмсэн үү? Үгүй ээ. Та өөрөө ч мэдээгүй шүү дээ. 3 цагийн өмнө жирэмсэн болсон байна. Баяр хүргэе! Гахалтаа! Эхнийхээ хүүхдийг гарч ирвэл одоо эрэгтэй ч үү, эмэгтэй ч үү Бармаа гэдэг нэрээрээ заяа. За баярлаа. Тэгсэн яг одоо энд сууж байгаа энэ эгчээс бас нэг зүйл сайн надад мэдрэгдлээ л дээ. Танаас хүнд 5 буян байдсан байна. Насны буян, ханийн буян, үрийн буян, эдийн буян, эрүүл мэндийн гэсэн энэ 5 буян хүнд байдаг бол тэр 5 буян миний эгчид Чингисэн байна. Баяр хүргэе энэ эгчид. Аз жаргал хүсэн ёроо, уртуудаа аз жаргал амьдраараа гэж. Юрооч байна. Тэгээд та бүгдийг алга ташсан чи бас нэг зүйл надад мэдрэгдлээ. Тэр юу вэ гэсэн зарим нэг нь та бүхэн сая ороомог ицсэн юм уу? Яг тийм мэдрэмж надад өрч шүү. За баярлаа. Тэгээд бүгдийн чи үзсэд би бэлэн байна. За эхнийх нь хүмүүс ороод ирээрэй. Баярлалаа. Лай ла ла ла. Оо, сайн байцгаана уу? Сайн байна уу та? За та хоёр ямар асуудлаар явж байна? Би нөхрийгөө танд өгүүлэх гэсэн. Болгүй яг ийшээ суу. Ийшээ суу. За манай нөхөр Өрчин гэрте оноогүй. Өглөө өөрөөр 7 цагт нүв нүцгэ орж ирсэн. Нүв нүцгэ? Тий. Бүр ингэ дүү. Гэвь энэ хаврагч юм байсан шүү дээ. Тэгээд одоо хамгийн гол нь би өөрөө юу ч санахгүй байгаа. Орой ажиллаа тараа явж ирсэн сан чинь тэгэл мэдэхгүй байна. Тэгэл мэдэхгүй байна уу? Юу та өндөр байшингийн доогоор барьж байгаа барилгын доогоор явсан бол дээрээс юу хэм унж ирээд бас таны гимтэйгээ тэг та юмаа санахгүй гэж болно л та. Ямар нэгэн гадны нөлөө хүчин зүйл одоо тийм шинж тэмдэг байна. Байсан. За юу вэ? Өглөө орж ирэхдээ өвдөг нь ингээд улаацсан байсан. За. Тэгээ би бодсон. Нэг аймаар амттай л таарчтэй гэж. Бүр хари гаргийн амттай байсан ч байж магадгүй. Тэгэл тэр муухай амт усрээл миний нөхрөөс зүгдсэн. Энд чинь даахгүй сөхрөөл уусан байгаа юм. Тэгээ энэ наашад улаацсан. Өвдөг нь яс уулгар улаацсан аа. За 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 за. За тэгснээ нөгөө амт чаа очоод ингээд тэмцсэн амт чинь ингээд л майцсан юм шиг байна. Бүр ингээд Алуу хари даа. Оо тийм байна. Юу ч юм ажиа хийцэн байна шүү дээ. Яа на. За тийм байна. За тэгчээ дараа нь бүр энэ хүзүүн дээрс нь ингээ хазаа хийцэн. Тийм. Бүх нэц. Алуу хари даа. Тийм байна шүү дээ. Шимтсэн байна шүү дээ. Гэхдээ шимтсэн гээд хазцсан байна тийм байна. За энэ амар амтыг л олмоор байна. Энэ амар амтыг. Гэтэл энэ ч одоо миний жигтэй хин сайн мэддэг амт байна даа гэж. Энэ амтныг олох хэрэг байна уу? Байна, байна. Бүр олоод барьж явмаар байна. Гүч та өөрөө тэгж хүсэж байгаа юм уу? Энэ амар амтыг баримаар байна. А тэгвэл надад ч ихсэн сонирхол төрчлээ. Зүв зүв. Та хоёр сууж. За. Та хоёр яг зөв хүн дээр ирсэн байна, тийм ээ. Та бүгдийн ирэх болсон шалтгаан болсон ховсчин цагийг би та бүхэндээ харуулахдаа таатай байна. Энэ цагны хүчээр бид бүхэн өөрсдийнхөө хүссэн үе рүүгээ очиж, тэр үе рүүгээ орж, тэрэнд юу болсон тухайгаа мэдэх боломжтой гэсэн үг. Тэгэхээр хамгийн гол нь та яг тэр өөрийнхөө хүссэн үеэ бодоод энэ цаг руу сайн анхааралтай харах ёстой. Буцаад орж болох юм байна. Тэгэлгүй яах вэ? Тийш хараарай. За байна. Ороороо. Овсон. Гүй манай эхнэр яач юу? Гүй чи. Танаа эхнэр чи танаас төрүүлээд овсон дорчлоо шүү дээ. Тэгэхдээ шууд сэрэж болдгүй юм. Түр харъя. Байна уу? Энэ цагдаагийн газар уу? Манай нөхөр гэртээ ирдэггүй. Нэр нь анан гэдэг. Өө намаа асуусан байна. Аа гадаад байдал нь уу? Өө намхан биш нүлээ өндөр. Буруу яриад шүү дээ. Тий. Их өргөн гой тээш шүү дээ. Өө гүш дээ. Тий их булчинлаг. Өө тэр sex back back нь бол амар ялгарлттай. Ингээ буруу мэдүүлж өгөхлөө би яаж олдох юм бэ? Аа за. За эргээ яри. Байна уу? Энэ моргу. Танад анан гэдэг нэртэй аяттайхан бийтэй зогсож очив уу? Ээж. Чи та юу ярьдсан бэ урчин? Аятайхан цогц гэж ямар юм байсан бэ ч одоо? Бүсгүй та нөхрөөсөө төрүүлээд ховсонд орчлоо. Уг нь та биш та урах ёстой шүү дээ. За зүгээр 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 санаа зовсны хэрэггүй. За тэгэхээр та урчиныхоо бодлыг бодоод ийшээ анхааралтай хараад урчины бодол руугаа ороорой. А та нар хитэн саяулаа миний араас хөөцөж гүйж юм даа. Би төрүүлэндээ, би төрүүлэндээ. Бац бац хана нөхөр чи өөрийнхөө бүр баг балчир насныхоо үе буюу бүр эр бэлгийн эс буюу сперматоцитийнхөө үе рүү очсон ч тийм би тэрүүл дээр явс хитэн саяулаа яса одоо бай би хүмүүс бай би хүмүүс ёо
ээжийн ханд очиад налчлоо. Миний ээжийн хань ямар гоё тулаахан зөөл хим бэ? Эви би ингэж хүн болчээ хөрх. Нөгөө амар амтны олсон уу? Арай олоог байна. Хөш миний ханаа. Хүчээ чин тэр сперматозоидын хувьд ёсто дайчин амтан байсан биз. Одоо байхгүй шүү. Тийм үү. Ер нь бол хүн бол одоо бэлгийн стерил хамгийн одоо сэргэлэн хүн болдго юм штэ. Тий энэ чи анх надтай танилцахтаа хүртэл даруухан ном миний араас тэгэл ундармаа суйлда ундармаа суучгалда ундармаа тэхүү гоож штэ гэж тагаа яваад идэг байсан шүү. 5 жил явсан. Тэгэл намайг ч юм гоо хамтан байхгүй суусан штэ. Одоо гайхалтай түүх байна шүү. За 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 тэгэхээр та яг өөрийнхөө хамгийн ойр үеиг лүг очих гэж шүү. Урдчныхоо бодол руу ороорой. Йой. Ондорма бодёштой чи. Би өөр хүн тайлцдаг гэдэг би чам 5 жил эдлээ шүү чи. Чи өөртөө би зэцгээ тайлсан шүү. Ондорма бодёштой чи. Чи сартал дээр над руу ингэ дайрдаг бодёштой чи ондорма. Үгүй чи. Би тасалдаг шүү чи. Өч ондорма бодё. Ондорма бодё. Өч чи тасалдаг. Йой. Ондорма бодё. Ондорма бодё. Бодё. Ондорма. Нүгөө амар амтнаа олсон. Одоогүй төрөөл энэ төрөөл. Тэр яач гэм бэ тэр. Чабас хуй. Чи тэр нэг амар амтныхаа үе рүү ороод алиач чи. Миний амар үе рүү бодчих. Зүгээр дээ зүгээр. Над дээр ирж ховсцуулж байгаа хүмүүсийн бүх амьдрал надад харагдчихдаг учраас би нууцыг чандлан хадгалсан заа юу. Тэгэхээр та нэг зүйлийг ойлгохгүй. Та өөрийнхөө хамгийн ойрынхоо үе рүү очиж байгаа байхгүй юу? Урд чинийхөө бодол руу л ярдөөсөө. Энэ чи хамгийн ойрын үе байхгүй юу тийм ээ? Тэр лүгөө энэ лүү харж байгаа л энэ цаг руу анхаарлаа төвлөрүүлээ. Хамаг оюун бодол санаагаа төвлөрүүлж. Энэ өргөмжөд өөрөө очиж байгаа мах та. Ямар гажигтай хоёр хүн орж ирээд над үзүүлэх гээд байна аа чи ш. Энэ ч өөр нөхөр нь хүнтэй яваад хүүхэд маажуулаа шимүүлсэн байгаад эхлэр нь мэдхгүй. За үдсэн болгоод гаргая та хөргий. Йоо нөгөө амар амтна олсон уу? Олчих шиг боллоо. Ундрама буруу ойлгож байна. Ундрама буруу ойлгож байна. Буу сайтар. Өөр ямар ч зүйл орно. Өөр орж байгаа би цаавал үзүүлэх гээд байна. Яач вэ ёо? За айч дэрхэ тавснаа сайхан. Замаар дэлгүүр ороод махаваад гэртээ ирээд ундрамаатай сайхан хаал хийж гинэ. Сайхан. Хүүхэн надад руу хараад байгаа байхгүй шүү. Би ихнэртэй шүү. За би арих уухгүй, арих уухгүй, уухгүй. За тасчих чинь юу яах юм бэ гэрлэг. За дэми мөнгө үрж яхад тэрний горонд энэ мөр ундрамаатай юм авч гисэн дэр. Үй. Гатрас бүгж оллоо энийг ундрамаатай уучлаасаа. За гэрлэгээ сайхан сэнгэл алхаа хайчнаа сайхан. Замшгүй минь энэ яг урд чинийхээ бодол руу орчлоо шүү. Харин тэр лээ тэгтээ энэ чи одоо атгахтаа гэж байна шүү дээ. Гэрлүгэ хот шүү дээ манай гэр чинь. Манай эдний ажил нь офицер үдээ ордо манай гэр чинь бүр 5 шил. Тэгвэл цаг хугацаа хурцсахгүй болохгүй байна. Хурцсаараа хурцсаараа цаг хугацаа хурцсаараа. Амэл бити буруугаар ойлгочихсон я бурхан бүсэд ямар ч ясан гэр орлого 108 мөргөд өөшлөхгүй 108 мөргөж харина яадгүй я бурхан бүсэгтэй гэрлүүн мөлхүүлэх юм уу яхаа яхаа одоо бас я бурхан бүс нүг амир амт нь олсон за баг гэл олсон хаван тэр амт чи хүрлэхүүдээ таарсан байх шүү дээ хүрлэхүү тий бас нэг амир юм олсон үгүй чи чи надад арай олгол нэг юм жижиг сучиг юм авчирч өгөөлэйдэг үсэн гасраас хусаад өгдөг үсэн биш тэрийг харж байгаа дэр юм. За тэгэхээр би нөхрийн чинь бас буруугаар ойлгож байсан байш ба. Энэ сайхан ханьяа хайрлж яваарай. За тань тэр гадаалаа. За зүгээр зүгээр. Та бүхээр гайхамшигтай ажилт юм байна. Тэглгүй яах вэ? Олон хүнийг энэ буруу ойлголтоос дараагийн хүмүүс. За. За түргэлээ, түргэлээ. Дараагийн хүн нөрөөд ирээрэй.